Мэдээ өдрийн мэнд хүргэе. За бид энэ удаад Монголын Таеквондогийн холбооны өсвөрийн шигшээ багийн дасгалжуулагч оюун бэлтгэлтэй ярилцах болно. За мөн түүнчлэн Монголын өсвөрийн шигшээ багийн нэг өдрийн одоо сургалтаас суралцахаар хүрэлцэн ирээд байгаамаа. За юун түрүүнд оюун бэлтгэл багш энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Хүмүүстээ бас энэ мэнд хүргэе. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж аваад бидэнтэй ярилцахыг зөвшөөрсөн явдал юун түрүүнд талархлаа. Тэгээд эхлээд өсвөрийн шигшээ багт нийт хичнээн тамирчин өнөөдрийн байдлаар хичээж байгаа талаар мэдээлэл өгөөч. За өнөөдрийн байдлаар өсвөрийн шигшээ 20-аас юм 30 тонны тамирчтай. Монголын өсвөрийн Таеквондогийн шигшээ баг ер нь хизээ байгуулагдчихсан юм байна. За өсвөрийн шигшээ гэх юм бол сая энэ 4 сарын 15-нд өсвөр насны дэлхийн аваргууд Азийн аваргын залуучуудын ангиллын тэмцээнд явахаар сорил тэмцээн явж шалгаруулад тэнд шалгарсан бүх тамирчдыг ерөнхийдөө холбоон дотроо базаад өсвөрийн шигшээ баг яг анх удаа сая 4 сарын 15-наас барьсан байна. Азийн аварга шалгаруулах тий? Бас залуучуудын Азийн аварга өсвөр ангил өсвөр үеийн дэлхийн аварга. Ийм хоёр тэмцээн. Хизээ болох. Ер нь тэр тэмцээнд явахаар хичнээн хөвгөл хийж байгаа. Яг одоо тэмцээнд явахаар одоо ер нь одоо энэ бол жин нэг хүн гарч ирсэн. Тийм. Тэгээ хоёр номертойгоо цуг баригдаж байгаа. Түрүүнд өөрөө хэллээ шүү дээ. Яг өсвөрийн шигшээ багийг болоод энэ 4 сараас байгуулсан. Одоо сар болж байна. Тэгэхээр өмнө нь энэ хүүхдүүд хаана хичээлж байсан гэсэн үг үү? Одоо ерөнхийдөө энэ хүүхдүүд одоо клубээ одоо нэг шилдэгүүт гэсэн үг дээ. Тэр хүүхдүүд нөө сорилд ороод дандаа шалгараад 1-2 номероор гарч ирээд тэгээд энэ шигшээ багт ирээд бэлтгэл хийж байгаа одоо. Ер нь ийм одоо шигшээ багийн хүүхдүүд те өдөрт хичнээн цагаар хичээлдэг. Ер нь хэр өндөр ачаалттай хичээлдэг. За яг одоо манай яг үндэсний шигшээ баг бол одоо юу гэдэг өдрийн 6-аас 8 цагийн хийж одоо насмөрөгчний шигшээ. Өдрийн шигшээ анх удаа баригдаж байгаа. Ерөнхийдөө бол одоо өдрийн ер нь 4 цагийн бэлтгэлийг тийм төлөвлөгөө гаргаад одоо тэмцээний өмнө бэлтгэл болгоод одоо явж байгаа. Өдрийн 4 цагт ч өглөө ороод ер нь 2 ижир нэг орохдоо 2 цагийн бэлтгэл гараад явж байна. Энэ хүүхдүүдэд бол яг анх удаага бас юм уу 2 хүүхдүүд орж байгаа хүүхдүүд ч байгаа. Зарим нь ч орж ирсэн хүүхдүүд байгаа. Ер нь бол тэмцээний бэлтгэлээ хийж байгаа гэсэн үг үү те? Тий, одоо яг тэр нэг Азийн аварга болон дэлхийн аваргынхаа гарчаад байна одоо. За одоо хүүхдүүдийн бид хоёрын хойно хийж байгаа дасгалууд ч гэдэг юм уу те? Яг ямар төрлийн дасгалууд хийж байгаа гэсэн үг үү? Ерөнхийдөө нь бол одоо энд бол одоо ерөнхийдөө би бол тэр ерөнхий өөрчлөлтийн дасгалууд хийж байна. Тэр цаана болохоор өшөлтийн техникүүд авчин ерөнхийдөө дээшээ 3 оны өшөлт, толгойд өшөлтөг өшөлтүүдийг эрзэнтэйгээр жоохон тийм эрзэнтэйгээр одоо юу гэдэг эсэргүүцэх хүчтэй тийм дасгалуудыг хийж байна. Сая бол амар юм чанга дуутай байсныг намж байгаад одоо ялангуяа энэ жижигчүүлийг бол айгу дууга юу лээ дуу багтай юм дасгал хийж байгаа. Яг энэ бол халаатын дасгал би бид одоо гид гоёны бүчингийн одоо тийм дасгалууд байна л та. Таеквондогийн спорт ер нь хүүхдэд те яг ямар хүмүүжил өгдөг спорт юм бэ? За одоо манай спорт одоо хамгийн түрүүнд одоо мэдлэх зүйлийг өөрөө сурах юм. Тэгэхээр одоо бүс гэж байгаа. Бүс нь одоо тамирчдыг зэрэглэх тогтоодог байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө тэгээд орж ирээд Таеквондогийн тамирчин болсон бол тэгээд дээд зэрэглэлийнхаа бүстэй одоо насаар багасан хамаагүй мэдлэл сурна. Тэгээд дээшлэр настай хүмүүстэй мэдлэл сурна. Ер нь тийм юу гэдэг яс суртахууны хувьд нэлээд өндөр тийм мэдлэг тийм суулгаж өгдөг. За мэдээж асар их хүмүүжлтэй, төвчээртэй гээд олон даваа тал суулгадаг байна. Ер нь бүх спортод ер нь төвчээр тэр зүйлүүд бол байгаа. Амархан спорт байх шүү дээ. Ер нь даваа талаа ярих юм бол ер нь хамгийн түрүүнд орж ирээд одоо манайх ч нэг солонгос спорт ч бас ингээд 95 гараад тэгээд доошоо ясдаг тий. Тэр ясгаа одоо ер нь тамирчид яг суудаг бүр яг харин орж ирээд анзаарсан хүүхдүүд яг нэг тийм харагдаад байлаа шүү дээ. Одоо зөвхөн юм авахтаа ч гэдэг юм уу багшаасаа заавар зөвлөгөө авахтаа хүртлээр ясж байгаа нь харагдаж байна. Энэ бол ер нь спортоос яг даваа тал гэж нэр ойлгож байна. Одоо Азийн аварга, дэлхийн аварга яг хэдэн хэдүүл болох юм? За залуучдын Азийн аварга болохоор 7 сарын сүүлээр 7 сарын 19-наас 24-ний хооронд Yordos Yaman. Тэгээд
дэлхийн аврал нь болохоор 8 сарын одоо нэг 7 хоногийн өдөр 2-7 хоногийн хэлээр аргадаар үзбек доо. Манайх ер нь өсвөрийн шигшээ баг өмнөнтэй Аз дэлхийн авралт явж исэн түүх байгаа юу? За яг шигшээ баг бол баригдаад анхудаа юу гэдэг одоо нөгөө сорилоо бид нэр хийдгээр өмнө хийдэг байсан. Тэгээд нөгөө клуб дээрээ бэлтгэлээ бацааж агаад тэмцээн уралдаанд явж исэн тохиолдлууд байгаа зөндөө байгаа. Ямар амжилтууд үзүүлжсэн бэ? За одоо өсвөрийн кадет ангиллаас Азийн аваргаас хүрэл медаль авч исэн. Бас нэг эмэгтэйч ингээд дэлхийн аваргаас бас кадет ангиллаар хүрэл медаль авч исэн. Ийм хоёр амжилт байгаа одоогоор. Тэгээд залуучуудын ангиллаар шигшээ 8 чалгарсан. Бас манай Монгол улсын тамирчин дүүрэн жаргал гэдэг одоо сая насан туршидын ангилал руу орсон. Өсвөрийн ангилалд байхдаа сая залуучдын олимпиад явах эрхээ аваад залуучдын олимпиад очиод бас маш сайн тулаад шигшээ 5 шалгараад ирсэн. Ер нь зүгээр манай бас таеквондогийн спорт хэр хөгжиж гин гэж одоо дасгалжуулагч хүний дүгнэж байна. Яг одоо сүүлийн хэдэн жил бол айгүй хурдцтай явж байна. Ер нь одоо зүгээр л ингээд харахад бол олимпиад манайх нэг оролцсон шүү дээ. Та бүхэн мэдчихлээ. Тэмүүлж ингээд заалбар. Тэгээ бодоход олимпиад бол бидний үед мөрөөдлөөсөн. Тэр мөрөөдөлтөө хүрээд бид нэр оролцоод үзсэн. Манай спортыг бол айгүй залуу спорт Монгол орж ирээд одоо нэг 25-6 жил болчихоо. Тэгэхэд бол айгүй хурдцтай хөгжиж байгаа гэж бодож байна. Ер нь хичээлчдийн тооч гэсэн асар их нэмэгдэж байгаа. Тий, асар их нэмэгдэж байгаа. Дамаа бага насныхан бол айгүй баа. Тэгээ клубүүд ер нь их олон болж байгаа. Ойролцоогоор хэдэн клуб хичээлж байна? За ойролцоогоор ер нь хотод бол нэг 20 гаруй клубүүд байгаа хаа. Тэгээ хөдөө орон нутгуудаар ерөөдөө аймаг болгонд бараг байгаа. Ер нь таеквондогийн спортоор хэдэн наснасаа хичээллэх боломжтой байдаг. Хэдээс хэдэн насны хооронд? Ер нь бол бага наснаас л илүү ер нь төлхөө хичээлээ дэвслээ сураад авчвал энэ амархан гэж боддоо шүү дээ миний хувьд. Бага гэдэг нь насны үед. Ер нь одоо манай Улаанбаатар хот ер нь манай холбооны харьяа клубүүд бол ер нь 6 наснаас дээш хүүхдүүдийг бол элсүүлж авч бэлтгэл сургалт хийлгэж байгаа. Өөрөө чи хувьд яг таеквондогийн спортоор хизээнээс хичээлж байсан. За тэгээ хизээ дасгалжуулагч болов бас. За би 2005 оноос хойш хичээлсэн. Тэгээ ерөнхийдөө яг 2012 онд дасгалжуулагч болж ирсэн аа. Тэгээд би Мараната гэдэг нэг клубын дасгалжуулагчаар гараад ирсэн. Одоо ч ерөнхийдөө тэр клубүүдэд багшилж байгаа. Тэгээд бас 2015 оноос хойш Чингэлтэй дөрвөн өсвөрийн шигшээ дасгалжуулагч хийгээд бас ажиллаад явж байгаа. Тамирчин байх одоо дасгалжуулагч болох хоёрын ялгаа юу вэ? Ялгаа гэвэл одоо ерөнхийдөө тамирчин байхад бол юу гэсэн зөвхөн өөрийнхөө амжилтыг өөрийнхөө бэлтгэлийг базаад өөртөө санаа тусаа явуулдагс бол одоо ингээд бүх тамирчдад анхаарал хандаад бүгдэнд нь санаа зов бүгдийнх нь юм бодож стресст нь ер нь бол жоохон хэцүү ачаалтай. Тий, хэцүү шүү дээ. Тэгээ хүн болгонтой тулж ажиллаж чадахгүй байгааг нь болгочихгүй л үзээл хичээгээл тэгээ тэрнээсээ одоо баярлах үеийн тамирчид амжилт үзүүлээд заасан юм хурдан сураад тэгээд ингээ харж хахад нүдэн дээр ирс ингээ ур чадрын хувьд дээшлэх үед тэр бол айгүй баяртай бас хэцүү ч үед байгаа. Тэгээ ер нь тамирчин байхаас дасгалжуулагч нь илүү бас хариуцлагатай илүү бас юу гэдэг ачаал хитээлтэй. Анх орж ирж байгаа хүүхдүүдтэй таеквондо хичээхийн тулд шадрах тохиолдлууд ер нь гарч гарах уу? Тэр гарч байна. Мэдээж яг нэг юуны бэлтгэлийн төлөвлөлтүүд бай клуб байгаа та анхны хүүхдүүдэд мэдээж иймэрхүү ачаалтай бэлтгэл өгвөл ер нь хийж чадахгүй л те. Анхнаас нь дасгаад тэгээд эндээс тамирчин болохоор хүүхдүүд шалгаруулаад арай өөр бэлтгэл ороод тэгээд эндээсээ тамирчдын ур чадвар өсөж ерөнхийдөө тамирчин боловлоо. Яг сонирхолцоор явж байгаа хүүхдүүд бол байгаа. Тэднэр бол тэгээд хөнгөн юу гэдэг техник татдаг тийм. Яг таеквондогийн өөр арга барилын техникүүд бол зэрэг гар хөдлийн техникүүдийг сураад тэгээ явж байхад бол нэг шантраад ах зүйлүүд байхгүй. Мэдээж яг ингээ мэрэгжлийн тамирчин болж ирээд зорилго тавиад ингээ жоохон ачаалтай бэлтгэл хэцүү зөндөө харж байна. Наацхын нөгөө хөл дээр их үсэрдэг спорт учраас хамгийн наацхын чинь хөлийн 5 хаан цэвэр үсэрдэг стейт. Тэгэл тэр чинь ганц цэврүүнээс болоод нөгөө бэлтгэлээ хийхгүй ажиллахгүй тэгэл
Тэгэл хийн штэ нөгөө цэврэн дээр гიშгээл. Тэгэл тэрнээс ахуулаад тэгэл тамирчны амьдрал юу нэхлэндээ. Өсвөрийн шигшээд хичээлж ирсэн хүүхэд одоо Солонгост сурж байгаа, хичээлж байгаа гэж сонссон тийм нэг хүүхэд. Тийм нэг тамирчин байгаа. Тэр тамирчин маань одоо тэр сургууль бол өдрийн баг 3 хийдэг, нэг ихтэй баг 2 цаг хийж өдрийн мэргэжлийн сургууль айгүй өндөр эрчимтэй тийм бэлтгэл даа. Ерөнхийдөө нөгөө Солонгосын үндэсний спорт бид нар ингээд Солонгосоор яваад ингээд бас бэлтгэлийн тийм судалгаа дээр ингээд хараа явж байхад бол солонгосчууд айгүй эрчимтэй өндөр темптэй бэлтгэлүүд өгдөг. Тэр тамирчин маань ер нь нэлээд сайн бэлтгэж байгаа. Нэлээд эрчимтэй бэлтгэл донд байгаа. Бид хэд бас сая очиж уулзчаад ирсэн 4 сарын 3-нд яваад ирэхтэй. Мэдээж асар том зорилго өөрчлөлт тийш. Айгүй том зорилго. Тий. Аав ээжсэн ч гэсэн айгүй хүч хөдөлмөр гарч байгаа бас. Тий. Ганцаараа Солонгост очиод тийм мэргэжлийн сургуульд сурч хэцүү шүү дээ. Тийм хэл мэдгүй, юугаач мэдгүй тэгэл зөвхөн нөгөө таеквондогоо бодоод тэгэл тийшээ яваад орчиж байгаа. Ер нь шантараа жоохон хэцүү үед нь аав ээж нь айгүй сэтгэлийн дэм өгөөд очиод уулзаад хэсэг хугацаанд хамт байгаад тэр айгүй тусалсан юм байлээ. Тэгээд хүүхд маань цаад зорилгоос сэргээгээд тэгээд ямар ч одоо ингээд эрчимтэй урагшаараад бэлтгэлээ сайн хийж байгаа. Түмэн жаргалын хичингээд ямарч маа одоо 13 нас 14 нас хүрч байгаа юм шиг шүү дээ. Тийм. Тэгээ яа жил гарсан болчихж шүү дээ. За хоёлаа юу ах вэ? Хүүхдүүдийг жоохон сургуульд хийлгээд хүүхдүүдээс яриа авчиж болох уу дундор? За тийм. Тулаан хийх бах та. Тулаан юм уу тий? За чрот нэ. Чимээ. Зэг. За холбоо. Хоон. Хот. Чүү тэчээги. Таанчги. Чрот нэ. Сая толцсон соёнбоо гэдэг нэрийг би их сонслоо. Харин хандаас манай ихнэр дэмжлээ. Чи хэдэн жил таеквондоор хичээлж байгаа? 2 жил болчихно. Тийм үү? Бас арцангуй удааг байгаа юм тий. Тий. Гэсэн хүртэл шигшээр ороод ирсэн юм шүү дээ. Мундаг юм аа тий. Ийгдтэй өнөс чи. За саяны үзүүлдэг чинь одоо би мэдэхгүй л байна л да. Яа юу гэдэг талаа юм? Хоорондоо ингээд нэгэн эсрэг нэг тоглож байгааг хэрүүгээ гэж нэрлэдэг. Бидний бодлоор. Тэгээд олуулаад тулдчих болно гэсэн үг бас. Бас 5 эсрэг 5 гэж байдаг. Гэтэ дивжин дээр нэгээр гарч ирдэг. Тим тулаан байт. Одоо ямар дүрмтэй юм? Би бол ерөөсөй ойлгохгүй байна. Зүгээр оновчтой сохилт юм уу? Шиглэлтээр нь тооцсон юм яа тийм. Гидсэнд хөшөглөл 2 оноо олж ордог. Эргэлттэй хөшгөлтөнд 4 оноо. Толгоонд зүгээр хөшгөлөд 3 оноо ороод эргэлттэй хөшгөлтөнд 4 оноо. 5 оноо. Тэгээд гид хууганд энэ хуугж нэрлдэг. Энд гарын оноо 1 оноо өгдөг. Чи сая хэр амжилттай тоглосон? Амжилттай тал. Ер нь бол өрсөлдөх чи яасан тий? Ялсан ч хэвтэй ялагдсан гэж сайдгүй. Тэгээд богинохоо хугацаанд дугуйн тулаа үзүүлсэн чинь та хэд амар их юу яасан? Ачаал авсан биз дээ тий? Ер нь таеквондогийн спорт гэдэг нь их ачаал тесрэлт гэж их хэрэгтэй байдаг. Тийм болохоор их тесрэлттэй хурдан сэтгэж тоглохгүй бол оноо алт. Заавал ингээд нэг юм их чанга дуу гаргаж штэ тий? Тэгээ харахаар ингээд юм дуугийн сонсоод өөр ирэхгүй ингээд юм сэтгэл сэргэмэрч гэх юм уу бэ? Тэгээ энэ ингэж орилдог нь гэдэг юм уу те чанга дуурдаг нь ямар одоо учиртай. Орилдгийн тэр үний ядарсан үе тэгээд өөрт нь ирчүүч урам зориг өгдөг тусалдаг. Юу гэж хэлээд байгаа? Зүгээр л орилдог. Тэр яаж ч хэлж болно. Яа зөндөл гэж. Чиний хөл цэврүүцсэн юм уу? Бэлтгэл хийгээд нэг цэврүүцсэн. Тийм үү. Ингээ баян хөл нүцгэн. Тэгээд хөл нүцгэн нэгээ одоо өшгөлж штэ тий. Тэгээд
дуулга муулган дээр ч гэдэг юм уу хөлчин таарахаар өвдөх байлгүй дээ. Өвдөхгүй. Шилэм гэж ярьдаг. Шилэмэнд нь тийм тусгай мэдрэгч зөөлх юм байдаг болохоор хөвчтэй өшгөлөхөд өвдөхгүй. Нүүрлэн өшгөлөхөд бидний хөл өвдөхгүй ч нөгөө хүний нүүр нас их өвддөг. Хөлөнд бол тусгай мэдрэгчтэй хамгаалалтын өмсдөг болохоор нэг өвддөг тэмцээний үеэр. Өмсдөг юм уу те? Сая олгол үзэхэд байсан шүү дээ. Тэгээ сая өвдөг уу өвч чинь? Сайн л өвдөг. Тэр хамгаалалтаа зөөхгүй дохоор нь өшгөлөл хөл мэдээж өвдөн. Өвдгөөрөө мөргөлтөө зөндөө бас их өвдөн. Чи зүгээр ингээд тасаа сургуульд хийж явахдаа шантрах үе гардаг уу? Одоо ер нь бол ийм өндөр ачаалттай 4 цаг хичээлэхэд шантармаар л юм шүү дээ. Надад л энэ дээрээ нэг шантарж аваагүй, клуб дээр нэг шантарж үт. Шантраад бас болдимо гэж аваад бас ах ихснэрхээ урмаар бас үргэлжлүүл явсан. Яг шантарсан. Тэр үед бас анх харж байхад бас бэлтгэл хүнд байдаг байсан. Тэгээд одоо отохоороос гайгүй бэлтгэлүүд тарт. Ер нь цаашдаа чи ер нь ямар зорилго тавьж байна? Яг мэрэгжлийн таеквондогийн тамирчин болох уу? Эсвэл өөр спортоор хичээлэх үү? Би бол энэ спортоор л тууштай юм. Хөгшөрлөөхөд дасгалжуулагч болол явна. Чамд ер нь таеквондогийн юу нь гоё байдгийг одоо хэцүү биш үү те? Хэцүү ч гэнэши зүгээр би таеквондод бол анх зүгээр өөрөө орё гэж орж байгааг. Манай нэг хоёр ихэр найз байдаг. Тэр хоёр маань наваг төрсөн өдрийг маргааш оруулдаг байсан. Тэгэд би тэрнээс хойш дурсаалсан. Таеквондоор хичээлсэн хүмүүс ах хичээгээ хөндөөлж соёлтой байж дээрээс нас нэг тийм бие бэлдрийн хувьд бас хөгжиж ер нь эрүүл байхад бас хэрэгтэй гэж бодож байна. Баярлалаа. Соёмбоо тэгээ чиний үсэж их гоё буржгар юм байна шүү дээ. Манайх удмаараа юм л дээ ихтэй ч гэдэг. Би дээрээ төрсөн 5 ахтай. Ямар өндөр юм бэ тийм үү? За баярлалаа Соёмбоо. Баярлалаа. Дэлхийн аврагтаа яваад илүү их амжилт үзүүлээрэй. Баярлалаа. Сайн уу? За өдрийн минь. баярлалаа. За чи манай үзэгчдэд өөрийгөө танилцуулаач. Манай Тэ бол доктор гэдэг. Тэ бол доктор хэдэн настай? Тэ бол доктор хэдэн настай? 13-тай. Чи таеквондогоор хизэнээс хичээлж байгаа? 5 жил. Ингээд хэдэн жил байгаа шүү дээ. Тэгээд одоо чи 5 жил хичээлэхэд ер нь юу сурсан гэж бодож байна? 52. Ер нь техник сурсан. 6 жил. Эмэгтэй 8 үү? Хэцүү юу? 45. Анх 8хан настайдаа ороход ер нь юу хүнд санагдаж байсан? Ер нь бүх одоо гүүл, сүнэл, гизний дадлт эднэр их хүндээсэн. Анх орж байгаа болохоор Одоо сая би та нарыг орж ирээд харсан чинь ингээд маш эрчимтэй бэлтгэл хийдэг юм байна шүү дээ. Бүр ингээд айгүй хурдтай. Тэгээ бүр ингээд харахаар чи бүр ингээд өмнөөс нь баг хицээд байгаа байхгүй юу? Одоо та нар эцэж ядарч байна уу? Үгүй, гайгүй. Өдөр 2 цагаар 4 цаг бэлтгэл хийж байгаа гэсэн үү? Тэ. Одоо шигшээ багчи ороод ирсэн юм байна. За мэдээж клуб дундаасаа шилдэг байгаад орж ирсэн байлгүй. Чамд ямар зорилго байна? Би ер нь одоо дэлхийн аваргаас медаль авна гэж одоо зорилго бол тийм байна. Ер нь хичээлэн л гэж бодож байгаа. Мэргэжлийн тамирч. Тэгээд давхар бас зохион бүтээгч гээд бас явна. Тийм үү? Одоо зохион бүтээгчээр хичээлж байгаа юм уу? Үгүй ер нь гэртээ нэг манай дүүгийн тоглоом байдаг. Тэрүүгээр дүүдээ юм өгсөрч өгдөг. За. За би асуухан байвал дахиад асууж болно үстэй. Болно. Намайг хонгор зүл гэдэг. Хоёр Би ихэр найз 2014 оноос одоо хүртэл хичээлж байгаа. Одоо ингээ 3 дахь хичээл хийж байгаа. Эмэгтэй хөх таеквондогоор хичээл хэцүү биш үү? Орсон юм аа шүү. Хэцүү биш гоё. Дараа нь өөрөө юм сураад мэдээд авчдаг болохоор хэцүү биш. Одоо юу сурж авах вэ жишээ? Шинэ өшөөлөлт, шинэ техник, арга барил. За мэдээж ингээд гоё чадвартай болох бах те одоо спортоо хоо техникийг эзэмшээд ирэхээр тэрнээс гадна таеквондогийн спорт яг хувь хүн талаас ямар хүмүүжил төлөвшил олгодгийг Соёлтой, хүндэлтэй, бусдыгаа хүндэлтэй. Жүдэ бол хүмүүжил юм а гэдэг шиг таеквондо бол хүмүүжил юм а юм байна шүү дээ. Ер нь бол хүндэл. Хүндлэл. Тэгээд энэ спортоор болохоор өөрөө явъя гэж бодоогүй өөр спортоор явах гэж байгаа. Тэгээд тэр спорт эмхтэн зөвтгөө гээд тэгээд энэ спортыг сонгож байсан. Тулааны улсын аваргаас нэг алт, бөмбөг буюу тод цолын улсын аваргаас нэг алт, хоёр алт, хоёр хүрэл нэг мөнгөтэй. Таеквондогийн спортоор хичээлмээр байна гэж бодож байгаа хүмүүсд хандаж юу гэж хэлэх вэ? Энэ спортоос юу олж авах вэ?
тий гэж хэлэх байна. Таеквондогийн спортсыг хүмүүжил хүндлэл бусдад талархах явдал энийг өөртөө илүү их сайн сурыг гэх юм бол энэ спортыг сонгорой л гэж хэлээ. Намайг мөнх өргөл гэдэг. Харин би нөгөө 97 дугаар сургуулийн 8 дэгээс төгсдөг. Тэгээ би таеквондогоор 5 жил хийсэн. Ер нь юу нь гоё юм чи яагаад заавал таеквондогоор хичээж байгаа? Одоо ингээд таеквондогийн спорт нь ингээд төсөө гаргаж ингээд зэвсгөө ингээд одоо өшгөлт хийж ингээд тэр надад амар таалагддаг. Тэгээ би өөрөө нөгөө хөдөлгөөн амьдтай учраас анх хичээж байхдаа шантрах зүйл олон байсан. Гэхдээ харин багш маань харин уруу өгөөд хэлдэг байсан. Тэгээд одоо шантрахгүй спортоор хичээж олимпиад аврах гэж боддог. Өнөөдрийн тослоосон хөлсний тусад бүр маргааш тэтгэний чигтгэл болох гэж боддог. Вау, за гоё юм хэлээ баярлалаа. Баярлалаа. Нэлээ их яриа авлаа. Бас бэлтгэл сургалтыг нь ч үзлээ. Ер нь бол асар өндөр темптэй ачаалттай ажилтгийн байл гэж би бодоод байна. Таеквондогийн спортыг одоо манай дээд үе ахнаар ярьдаг л та ер нь нэг копи, масурд донтуулдаг гэж үнийг. Би ч гэсэн одоо ингээд ер нь салж чадахгүй одоо ингээд бодоход хэдэн жил явсан 2-5 оноос хойш чинь 14 гэж байна. Тийм. Одоо ингээд ямар ч ингээд амьдралыг ингээд таеквондогоо холбоогоор бол одоо төсөөлөхөд хэцүү шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө яг ингээд чадж байгаа хүн ингээд дурсан хүмүүс ер нь орхиход хэцүү. Тэгээ улмал цаашаа илүү одоо юу гэдэг нь хөгжүүлж илүү боловсронгуй ингээд суралцж илүү цаашаа одоо оргил нь хаана гэдэг тийшээ бүгд ер нь хүмүүж байгаа гэж байна. Гэтэ харахад их багталтай юм аа. Хүүхдүүд үнэхээр тийм одоо нүднээс нь юм гал гэрэлцсэн те. Бүр нэг юм зөрөгтэй байх шиг ба штэ. Тэгээ мэдээж тулааны спорт учраас нэг хүнд тийм эр зөргийн зүйл байгаа. Хац тулааны спорт учраас те. Гэхдээ яг бус спортоос онцлог зүйл юм байна гэсэн тийм. Биний өнцөг бус түүний тэр зүйл манай спортод хамгийн нэн төрлийн юм тавьдаг зүйл. Одоо яг хичээж байгаа хүүхдүүд бас их жоохон хүүхд харагдаж шүү дээ. Одоо хамгийн бага хэдэн настай байгаа юм? Яг одоо энд бол 12 дэх хүүхд байгаа хамгийн бага. 12. Оо тэрнээс багч орд юм ээ те. Ер нь бол би хийчихсэн клуб 6 настай байсан биш. Ингээд эсэлт аваад тэгээд ингээд бэлтгэл сургалт хийгээд явуулдаг гэж хэлсэн. За баярлалаа биднийг хүлээж аваад те нэг өдрийн бэлтгэл сургалтаасаа сонирхуулаад за энэ таеквондогийн спорт гэж яг ямар спорт байдгүй гэдгийг олон нийтэд харуулах юм боломж олгосон баярлалаа. Тэгээд та бүхний Азийн аврах шалгаруулах тэмцээн, дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд амжилт хүсье. Баярлалаа. Бас бид бүгдийг зорж ирээд ингээд бидний нэг өдрийн бэлтгэлтэй танилцаад танилцсан юм аа. Бас ингээд үйл явцтай, бэлтгэлийн үйл явцтай ямар байгаа байдлаа танилцаад бас хүмүүст ингээд бидний ингээд ямар ч зүйл хийж байгаа зүйлийг ингээд харуулж өгөх та бүхэнд бас баярлалаа. Лайв ТV цэгийн таны хүссэн бүх лайвыг мэрэгжлийн өндөр түвшинд шууд дамжуулна.